Үзэн гадаа муулаа. Өдөндөө сайхан цэцэргний модууд биш үү? Цэцэргний мод шиг харагддаг шүү дээ. Эрэл том юм аа. Нээр янз бүрийн бүтээн байгуулалт хийхдээ бас их заавгүй байна. Өглөөд өнгөж ис болж байгаа. Ромын та. Ийм сайхан нэг гой барилгатай музей шүү. Харуур музей маань. Уртай мэлхий өшөөтэй. Муучгатай юм байна бас. Ай. Мяул гэдэг. За энд ингэж байна. Үлгий 1402 км хамгийн хол цаа болсон. Шиг ховд 1160. Цочлоо шүү дээ. Аа? Энэ Ирлээс орсон байна оо. Ой. Яаж ийна? За улаас юмсад арах юм шиг. За. Pour être clairement identifié. Au-dessus, un dragon à l'aspect féroce, la gueule ouverte, est représenté, probablement en tant que gardien du tombeau. Саяны нөгөө нэг одоо энэ харвар хотын туйраас туйран дээрээс олдсон нөгөө шатах хос Шалан дээрээ суулж. Зоох юм уу тийм? Чипчик бид бүгд даа. Нэрийг хармалч тэмцэлч. миний карман дээр Монголд хийчихв. чиний ингэж дуртаараа болох юм шиг. Шавар вар мэдлэл шатах гэж. Виртуал харвар энийг хүндийн соёлын үн дурсгалт газар гэж нэрлэдэг хаа тий. Орны хүндийн соёлын дурсгалт газар. Гэрчлэгээ байна. За энэ түрүү нэг өөдөнд энэ Худлаа хааны юу гэдэг нэг тусгай зүрийн
Энэ нөгөө нэг булшны энэ дотор үзүүлээд байгаа бичлэг байсан шүү дээ. Тэр булшны нөгөө орон гутал ингэж харагдана гэд бит хоёр яг тэр нөгөө орж байгаа юм шиг битрэнч тэр ханд нь ийм өдөрстэй зураг байсан гэд. Чи санаж нөгөө хүүхэн музейд Доор. Энэ тэгэхээр яг гоё ингээд коридороор нь явж байгаа юм шиг мэдрэмж төрөөд хэлэх юм биш үү. Тэ цагны тэр луутай зурагчийн юм гэдэг. Ерөнхийдөө ингэж орж ирээд 1 2 дугаар 3 дугаар алдсан хэвтрэлийн зөвлөлтийн зэрэг Үгүй энэ нөгөө нэг шарилынх нь үүдэн. Шавар хүмүүс. Тэгээ наагур нь ингээд нөгөө чулуугаар ингээд тагласан байдалтай олдсон байгаа. Тэгэхээр шорон бомбор төрсөн. Энэ дээр сүхэ чандран энэ бүрс та сайн хадгалагдсан байна. Алтан идэллүүд. Энэ чимэглэл. Энэ чимэглэл хохнос. Шавраад. Сний чимэглэл гэж Хэмдэг байж тийм үү? Хээ энэ юу бүр айгуу ганган байгаа зү тий. Үүлэг хийтэй чимэглэл. Чами юм уу? Хань юм уу? Хоо. Энэ нохоо юм байна. Энэ гахаа юм шиг байна. Түрүүчийн тэнд бол хооноо авсан. Хүрэл мөнгө хүрэл идэлсэн. Сний даруулга.
Тур хаалганы зүг. За дараагийн хөрвөө. Ямын чулуун зүсэг. Чулуун хөшөө. Хүрлийн үе. Манай нүүрээс 1700 төлцөөс өмнө болцсон гэж байна шүү. Хөшөөнд орсолог энэ нөгөө бас орхны хүнтэй. 1700 жил. Эртний улсуудын хэсэгт орж ирлээ. Өнөөгийн үеийн савсал. Өнөө хүрээ. Чутаан. Зүсэг. Өрөөний булшнаас илэрсэн олдурууд гэж. Нари хэцтэй л. Ийм нари юм. Заавалс маань манай руу 400-аас 6-р зуунд гэжээ. Түргийн үеэ. Энэ ингээд ингэртэй хундахтай барьцаа. Шар бүртний хар ороос угаас олцсон гэж байна. Одоо энэ болохоор уугарын байна. Хар балгасаас илрүүлсэн бичээс төвшөөний хэсэг гэж. Тэсмэсэн харагдах нь. За. Хар балгасны дурсгал. Энэ болохоор китан гэсэн юм байна. Араас 12 дугаар зууны үед хамардаг. За тэгээд ийм гоё гоё болоод байна.
байна. Хар балгасны төлөвлөгөө. Хөлөгт тоглоом. Энэ шүү. Нөгөө залхуу юм чинь ийм гоо нарийн эзлэхтэй байдаг байсан байна. Ордон хотын туураас илрүүлсэн гэсэн байна. Ваар сарны хай. Хамахтай хоосог. байна. Нөгөө нэг цоохны загвар гэж. За ийшээ ингээд яваар. Энд чинь нэг юм. Асаатгсан. За ингээд шавар тогоо. Бүтнээрээ харагдах байдал. Нэг нантраач чат. За ингээд энэ наатач асаахаар дотор нөгөө харагдана. Хагархаа баар тэгээд юу нэг зүгээр дарчихдаг болов. Өөрөө хасан шүү дээ. Оо би юм л. За энэ их Монгол улсын хэсэг байна. Зоосон Монгол гэм татууд хараатаас олж байсан 13-аас 14 дугаар зууны үеийн хамаарах юм зоосон хөтлөл байна. Чингис хаан, Өгөөдө хаан, Гуйг хаан, Уг хаан, Жах хаан хараалаар шааз савсуулга. Ийм том янз бүрийн савсуулга хэрэгэлдэг байсан байна. Голдуу дандаа баарна савнууд байна. Монгол улсын хаан Гуйг 1236 онд Ромын Паблам Инносентэд илгээсэн загтлыг ингэж дүрсэлжээ. Энэ ганган шаацангууд байна да гоё хийцэн хэрэм хийдэг. Тэр үедээ юм хийдэг байсан байх шүү. За тэгвэл нөгөө их Монгол улсын хэсэг маань үйлчлээд явж байна. Албан хамаг. Гэр зүүнд хамаарна гэж. Хар хором нэг ордны зураг Гуаш усан будгаар зуржээ. За эртний нийслэл хар хорон хотын хотоос олдсон цоглоод байх шиг байна да. Туураас энэ бичгийн хэрэгслүүд байна уу та тий. Түрүүний нэг албан тамга гэв байна. Шаазан баарна хэллээ. Гар үйлдвэрлэл хийж байсан.
боловсруулж исэн. Гэхэд бол энэ станаар мундаг хийцлэлтэй юм байна. За ингээд бодлоо шалны бэлтэ. Ийм мундаг хийдэг байсан байна. Олцсон байдлынхын үеийн зураг байна. Буддийн их сүмийн хавтан шал гэж байна. За эндээс бүр цац гэж байна. За энэ нөгөө нэг Харорон хотын халаалтын системийн загвар гэж юм. Юу нь бол ийм байсан байна. Энэ суугаар ингээд халуун утаа гүйлгэж шалан доороос нь халаадаг байсан гэж. За энэ сайн хар орны перс бичээс төвшөө гэж байна. Эмэгтэй хүн чулуун хөшөө эмэгтэй хүний дүрстэй гэж. За энэ янз бүр тамгатай таасхнууд. За энэ нөгөө нэг шавар эдлэлийн үйлдвэрлэл олдсон хэсэг нь ингээд энэ олдсон үйлдвэрлэл байна, шавраар хийсэн. Энэ галбангаа гэдэг шавраар хийсэн. Томгийн байна. Барилгын чимэглэлүүд нарийн хийцтэй хийдэг байжээ. Шамар макет харагдаж байна. Энэ хэсэг нь хамгийн том энэ хэсэг нь бол Буддийн их сүм гэж байжээ. За тэгээд ингээд өөрийнхөө төлбөр том боломжтой. Тэгээд тэр цаана гэр бүлтэй. Нэлээд тэгээд одоо
одоогийн байгаа Эрдэнэзүү хийд маань болохоор хар хотынхоо уртхан талын энэ хэсэгт байсан байна. Тэгээд энэ үзэгээс гараад Эрдэнэзүү хийдээ үзнэ. Ийм сайхан барилгатай. Ийм сайхан үзмэр үзчихээ. Харны үлдээс нь тусгалт дүрс зургууд лоо хаалга хар хорон Чингис хаан өгөөдөн гүйг мөнгө ариг бүх хувилаа хой вар саунад чамин хийцтэй чулуун хүрэл Эртний улс их Монгол улс нэг иймэрхүү хот байсан бачээ. Гэрнүүд тэр гол гудамж. Хатура том хашаатай.
Тухайн зоос. Мөнгөн тэмдэг. Зоос. Хар харин мөнгөн мод албан тамга харин хотын олбор тухайн үед ийм чамин юмнуудыг хийдэг л байсан байгаа юм да. Янтай гэдэг чинь энэ нэг юу яадаг үстэй. Чирнэл найруулдаг байсан. Биш найруулдаг сан. Тэ. Энэ минут их чамин ид байна. Айгуус энэ бүсдэг гоё чимэглэлээ үз. Одоо гар үйлдвэрлэлийн хэсэг буюу төрөөчийн тэр нэг макетн дээр харагдаж байгаа гол гудамж. Их чамин юмнуудыг хийдэг байсан байна. Тухайн үед. Хүрэл үү? Тухайн их төмөр бол бараг байхгүй. Хүрэл төмөр үү? Төмөр боловсруулж байсан. Гэрчлэх болдог. Хар төмөр юм байна тийм үү? Ширэм гинэ. Төмөрлөг боловсруулалт. Цөм гэдэг чинь дугууны хонцтой. Янз янзын. За энэ одоогоор бол баг. Хой. Шалан дээр байсан олдвор нь. Тэр гоё өнгөлөг байгааз маш гоё өнгөтэй. Өөрсдөө гараад хээтэй бас. Юу вэ? Янз янзын. Тийм зүйлийг төвдөр цац гэж нэрлэдэг гэж шүү. Нарийн хийцээ. Цац. Тэгээд тахил дээр байсан бурхад болон цац нь бол таарав тий. Тийм шавраар хурцлан байсан байна. Их л чухал урлагийн бүтээл байна да. Бараг царай нь харагдахаар бурхан бүтээсэн юм шүү. Насаа халаалт хийстэй.
зэс гуйл төмрийг бол тухайд боломжоор л боловсруулдаг байсан. Чихний халуулт нэстэй. Энэ дундуур ингээд өөр халуун утаа гэж үзсэн байна. Утаа галлаад нь л Тэгээд тэгвэл шалнаас амлах юм уу? Сайн биток шиг. сони юм тийм. Ууч юм дээр шинээр юм хийсэн. Тухайн үеийн одоо хамгийн шилдэг юм үлдэх арга болоолаа тэгээд чолоо тэгээд тэрэн дээр сийлэл баталгаатай ойрын хэдэн зуун жилдээ ядагчсан нураад унчихгүй. Тэр энэ чулуун дээр бол зөвхөн нэг биш бүр хэдэн он цаг хугацааг харуулах хэмжээний дурсгал байгаа гэсэн. Дээврэн юм. Нүүр ваар Их л айлын үүдэл юм байж тээ. Тийм ээ? Вааран чимэглэлтэй. Гялалтсан байсан өөр. Чамин өөр. гөрүүлжин бууш. За захаас нь дорнод зя энэ чинь Сүхбаатар. Сүхбаатар. Сүхбаатар одоо энэ хинти кэрэрэ хол юм байна. Эндээс хинти Аймагт битүү биш. Янз янзын зүйлс. За доошогоо энэ дорнгоо бас янз янзын юмнууд үзэх юм ихтэй юм байна. Сайн шант төвтэй. Сайн чор. Дэшегээ Төв аймаг уу тийм шаргална. тий, Төв аймаг дотор нь Улаанбаатар. Улаанбаатар. Зя. Дундгой. Өнөөдөр жижиг аанч гой сонгор шүү. Жижиг чаар бичих шүү. Өтийн нэг нь төвийг нь л дуучиж. За доошоо өмнө Өмнө. За. Өмнө говээр бас энэ зүйлс хаваагаад шүү, зөндөө шүү, ишигээ олон байх шүү. Хэмнэлгэнүүд олон байх шүү. бид хоёрын байгаа. Өөр хангаа. Орхны хараа өргөн бүр халцарсан. Барсараад
Бид нар одоо энд байна. Заасараа таалцлаа. Заасараад тийшээ. Тэгээд Улаанбаатараас дэшигээс Сэлэнг байсан. За эхлэе. Ингэчээ. Одоо ингээд Сэлэнг болгон. За сэлэнг хүү. Сэлэнг. Туран дархан болоо. Мандал. Мандлаар олон шогуур юм байгаа зүс. Мандал уул. За Сүнхийдээ төөрхтэй. За булган аймаг байна. жаргаланд яга жаргалантыг эрдэнэт юутай юм те харьяалагддаг юм те. За Орхон аймаг. Арханг. За тэгээд наадах чинь Арханга. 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 Бас их үзэх юм. Архангаад их үзэх юм би. За дэшигээ хөвсгөл. Хөвсгөлөөр за Дашаа энэ баян ишээ жаалхи тэгээд ууран баян баян. Оо жим том билүү. тийм байна. Доошоо ингэж яваад Гоё уртар. ингээд ийм юм байна. За Арханга тус. Архангагаа давтаад байна. За тавцсан за өнгөрсөн. За За цаашаа зовхон зовхон. Зовхон тус. энэ нэг юм юу вэ? Тэндгийг харах нь маш хатны зураг ихтэй юм байна шүү дээ. За ховд аймаг байна. Хов биш хотлоо ярьж байна ч. Алтай баг. Хатны зураг байна. Тэмдэглэгээ болон байна. Энэ зүг рүүгээ их юм байна. Тийм байна. За дэшигээ энэ Ховс аймаг байна. хөвс. Энэ одоо руу гэсэн чинь За одоо ховд аймаг байна. Доош ховд ч бас агуу дурсгал ихтэй. Юу хадны зураг ихтэй. Энэ нэг юм цэцэг шиг тэмдэгч юм байна. Чулуун зүсгийн үеийн олон үеийн холбогдолтой булш гэж байна. яа ингээд үлгий. Аюулгүй бас их хадны зураг их байдаг юм байна. Дурсгалууд байна да. Map of Mongolian historical cultural items гэж. За одоо хоёул дахиад орох юм одоо тэгээд за ингээ музей дээр үзэх өндөрлөг хоёр давхар байдаг юм байна. Тийшээгээ чи юу лээ? Эрдэнэ 100. Эрнүүдийн тогтоохгүй л явна шүү. Тэнд нөгөө мөнгөн мод харагдана. Бас том юм байна. Одоо ингээд нөгөө хоёулагийн сая доктор үзсэн бүх юм чинь энэ сурагтай хашаана цаатлаар байгаа гэсэн үг байхгүй.
Хаагаар.